Яана. Миний төрсөн өдрийн бэлгэнүүд одоо хүртэл задлаагүй ингэж байж байгаа. Тэгээ одоо хэдүүл хамтдаа задлж үзцгээе. За, хамгийн эхлээд энийг, за, ийм гуаша байна. Би яг ийм үсний гуаша авъя гэж бодож байсан байхгүй юу? Тэг тархины цусан хангамж, тэг цусны эргэлтийг аягүй сайжруулдаг. Баггүй юу? Ийм чулуулаг. Ийм гуаша байна. Тэг дараагийнх нь энэ амар хөөрхөн юм тий. Тэг энийг жоохон буруу харлаад зүч. Өстөө. За, дараагийнх нь ийм уруул өнгөлөгч байсан. Тэгээ уруул өнгөлөгч гэсний энэ уруулныхаа юу ийм шилэн, тэг ингэ бүр амар гоё гялалцдаг юм билээ. Дараагийнх нь ийм батганы наалт юм аа. Сүүлчийнх нь болохоор ийм blush юм байна. Надаа баантагтай юм байна. За, дараагийнх нь бэлэг, бэлэг хайрцагтай бэлэг байна. Би тэгтээ энийг яг авангуудаа задлаад үзсэн юм аа. Энэ хараа. Амар хөөрхөн, цэвэрхэн. Дотор тал нь болохоор ийм тасалгаатай юм байна. Карматай цүнх. А, карматай цүнх үү? Үл мэдэгдэх ийм хайрцаг баглаа бодолтой ийм бэлэг байна. За, энийг задлж үзцээ бүндөө. Яна, яна, яна. Яна, яадаг зураг юм болоо? Мод цодтой. Миний зураг юм болоо. Яна. Тэ. Аа, яна. За, харахад бэлнүү тамир. Цацаа, ийм бэлэг байна. Яаж хөөх юм бэ? Хөөх юм аа, хөөх юм. Энэ хүртэл үзсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр хэдүүлээ уулзцгаая. Баяртай.